Баярлалаа. Ирсэнийхэндээ бүгдэнд нь баярлалаа. Тэрний цуваа маань араас үргэлжилсээр байгаа. Тэгээд та хоёрыгоо босгын зураг аваачаад доошоо буугаад. Миний урган дээр ирээд яг одоо үнэхээр чухал хүн байсан учраас миний урган дээр яг цаг өгсөн. Одоо би багасгаад 45 минут гэж бодож байна. За, Түмэнбаяр огш маань бол яг намайг анх эцэг олон улсын сургуульд орж ирэхэд одоо ангийн маань багш байсан. Манай хүмүүсээ. За, бид Хангай аймгийн арга комплекс дээр ирж байна. Манай найз луу дуу дуулгах. Наадам нээлээ. Наадам нэ. Аймагсум хоёрын наадам нэг өдөр болчихдог гинэ. Гоё юм авна юм аа заяа. Миний аймар гоё юм авна. Тэгээд нөр үйлчилгээний юмнууд маань гарсан юм байна. Гэхдээ ер нь бол энэ жилийн наадам аймар халуун өдөр болж байгаа учраас хүмүүс аймар цөөхөн байна тий. Аа. Цөөхөн ч гэжтэй ер нь байна л дээ. Гэхдээ л цөөхөн байна. Царай зүс нь тодорхой. Тий. Нүүрэн дээр нь шүүдэр тусч үгүй юу? Дүүдээ зураг дарахыг зааж өгч шин. За, наадам хийж ирж ирлээ. Одоо тэгээд бид хоёр гоё майхнаа барьчихсан. Тэгээд майхандаа сайхан хэвтэж гин энэ хар халуунд. Аймар халуун юм аа ёо. Уул нь гоё наадам үзээд гоё баймар илээ. Даан ч арай л халуун болохоор бас яваад ич чадсангүй. Морь үзье гэж байгаа бас чадсангүй. Бусдаар сайхан наадлаа. Одоо ингээ майхан дотор хэвтэж байна. Одоо 80 адил 85 найр хийсэн гэсэн. Та очсон. Очоогүй. Одоо та. Ингээ үүдэнд ингээ хүмүүс морь мотоцикл унуул тийм байна. 5000 гэж байна. 1 км газар явдаг гинэ. Эндээс ингээ бид хэд бол алхаа явчих гэж бодож байна уу. Тэгээ очиж харуулна. За, харагдаж байна да тий. Би ихтэй олон цолон дээр ирэх гэж аймар олон жил бодож байгаа шин. Мөрөөдөл биелдэг юм аа. Оо, би ихтэй энийг өмнө өрнөдөж уусартай байх гэсэн чинь цав цагаан шин. Цагаан харагдсан юм байна. Цагаан ч байх. Ваа, nice. Хоёр. Араас тэд хүмүүс болж байна. Ямар гоё харагдав. Ямар гоё харагдсан юм бэ? Ямар гоё юм бэ? Тэсэ янз харагдчих юм. Гоё сүрдмээр юм аа. Яа. Ингэж буугаад одоо хамаг эдээсээ хүлчт юм бол яа юм бол. Гоё юм аа. Би бүр ирнэ гэж аймар олон жил бодоо ирлээ шүү. Гоё юм аа. Энэ гоё юм шүү. Тийм ёстой янзын орсч. Доор идэхэр бүр сүртэй. Тэгээ доор нь очъё. Доороос нь харах юм бол энэ хадаар ингээ бууж ирдэг юм байна. Ямар аймар юм, бид нар бүр ингээ унавал яг хүн алхахаар шүү дээ. <laughs> За тэгээ буугаад ирлээ. Доороос нь харахаар аягүй гоё сүрлэг. Илүү гоё харагддаг гээд. Би доороос нь харахаар явж байна. Ер нь бол юб хүмүүпхтэй ирээд хэрэггүй юм биш үү. Би сая энүүгээр буухдаа жоохон юбхэндээ орооцолдоод байна. Тэгэхээр юб таачиг биш арай жоохон юм. Хад руу нь буу гэвэл жоохон барьцтай гуталтай. Өмд өмд эсвэл шорт морттой ирвэл зүгээр байх гэж бодлоо. Гоё яана гэхдээ нүүрс байгаль нь ч гэсэн. Наашаа ирж байхдаа ч гэсэн байгаль нь бүр аймар гоё байсан. Nice. Аймар том том жолоотой юм байна. Жимс түгээд байгаа юм. Нохой шиг түгээд байгаа юм. Nice. Нохой шиг түгж байгаа юм. Жимс түүж идчихэл явж байна. Энэ гоё. Яа, өнөр мөнөр энэ байгаль байгалийн үед юу ч гэвдээ. За доороосоо ингэж харагддаг юм байна. Би аймар чөлөөтэй юм. Аа. Янз юм байна дөө. Наашаа хүртэл таталж шүү дээ. Хөдөлж байгаагүй. Тэгээ энүүгээр хадууд нь аюу гоё юм аа. Аймар том нүсэр зэ бараг нураад ороод ирэхээр. Тэгээ ийм гоё хэлбэртэй. Сонирхолтой газар, аюу хадлага газар юм аа. Тэр энэ хаднууд нь юм сонио. Тэр ингэ тогтцсон ухаад гарсан юм шиг. Хүн ингэ зориуд орох юм шиг байсан. Сонирхолтой. Энэ хараа жимс. Янз юм шүү дээ. Цэний тэр муутанд байгаа гэх юм. Аа, аймар гашуун. Цаасанд. Янз шүү дээ. Энэ одоо ходоодонд хамгийн сайн шүү дээ. Модны бохоо. Тэ? Айгуу энэ яваад байгаа юм. Энийгээ ав гэж. Энийгээ ав. 960. Аав. Цагаал насчлаа. Энэ дотор толгой шир явж байна. 23 оны 7 сарын 13 гэж. Өндөр юм дээр. Оо энэ 3 400 Ээ чи 49 энэ нүрийг ашин юм уу? Ой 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 чаяа. Нэг л үл.